За сайн байцгаана уу шимчлэг татвартай морил. За энэ удаагийн хаан бичлэгээр мэдээж Happy Valentine's Day. За энэ дээр нэмээд манай сугаар Валентины өдрөөр төрсөн баггүй юу? Тэгэд ингээд хоёр баяр давхацдаг. Онцгой өдөр бол өнөөдөр юм аа. Тийм ээ. За одоо цаг 3 болчихъя. Тэгэд би хичээлдээ өглөө 8-аас хичээлдээ явж байгаа. Тэгээд хараад сайн ирээд бэжинэ. Тэгвэл хоёр манайд манай эмээгийн хийсэн хоолыг идчээ. Нөгөө энэ газар руу зуруу зурхаар явна. Порт оройт нэ. Тэгээд одоо би гэс нүрэ будаад үсээ орох шаардлагатай байна. Тэгээд одоо энэ кит бий гэх хөрх мөрлөө. Тэгээд нүрэ будаад За нэг иймэрхүү хүсмэс энэслэг. Би бол нөгөө хичээлд ингэж явах гэсэн байхгүй юу? Таанч чойлоо унтчих юм аа. Нили илүү унтчих юм. За одоо цаг 5 цаг болох чинь. Тэгээ бит хоёр гэрээс удаа гарна тийм ээ. Wine canvas орно тийм. Гараа бит хоёр адилхан цамд унсан юм. За сайн байна уу? Өнөөдөр мэлсэг их өгөлж байна. Эхэлсэн. Тэгээд өнөөдөр цагийг маш гоё өнгөрүүлнэ гэдэгт итгэлтэй. Тэгээд явцгаая. За, гоо. Ядаржийн. Жишээл буруу замаар яваад буцтай шрот хийж байна. Чиил буруу замаар явсан. За за. Стоп. Бодоод тэнхэш. Йоо, яаж чирчээ? Амар тэнэг л дэрчлээ. Яг түүдний түншээ юм. Байхад бол алгацсан дээр л. Гэхдээ жоохон буруу алгацглаа. Буруу замаа. Алгацглаа бай. Ядраад. Ин биш ээ.
бид хоёр гараад явж гинэ. За ингээд бид хоёр галереяас гараад явж гинэ. За тэгээд зураг аваад тэгээд өнөөдөр маш гоё юм өрлөө. Одоо хараад лагаа бүлээ. Торт байгаа. Тийм ээ. За тэгээд утаггүй уулзцгаа. Бай. За ингээд бид хоёр бүрэлдэрлээ. Маш их ядарлаа. Гэтээ сайхан байлаа. Одоо торт өглөө. Лавли. Let's go. Happy birthday to you. That you. Happy birthday to you. Монгол хэл дээр. Үнэртэй усан юм аа. Үнэртэй байна. Яагаад ч ингэж юм бэ? Миний ирэм зургаас гоё юм дий. За тэгээд жоохон гэрэл юм байна. За тэгээд хоёлаа бас өнөг болон дий хавчлаг ингэж дуусгаж ирсэн баг. Тийм л үү? Тийм. Аа тийм шүү дээ. Ац дээр үсэлсэн. За ингээд осгүй ч гэсэн бид хоёртэй хам бичлэг үзэж Валентин дараа. Тэгэхдээ энийг тавихад тэгтээ Валентин дууссан л болох л та. Энийг маргааш тавих нь нэг үүдтэй байна. Валентин дараа. Тэгээ Валентин цэн гэж найдаж байна. Тэгээд таныг иймэрхүү гоё мартагдахгүй өдөр болж өнгөрлөө. Тэгээд энэ өдрийг бүлээсэн хайртай баярлаа. Хайрынхаа гэр бүл баярлаа. Тэгээд ээжтэй баярлаа. Тат тэгээд ер нь зөв хүнтэйг очил өдөр болох Валентин шүү. Bye, see you later.